Би яг энэ санал хураалтыг бол дэмжиж байна. Тэгээ ер нь бол яг хуу энэ яригдж байгаа асуудлуудыг хараад байхад бид нэг юм дээр анхаарах хэрэгтэй юм аа. Одоо ингээд уг нь энэ уул уурхай энэ байгаль газар дэлхийнхээ асуудлыг бид бүрэнхийнхээ хугацаанд л анхаарал тавьчих хэрэгтэй. Төгсгөл рүү биш. Сонголт өгөхөд ирэхээр биш. Сонголт өгөхөд ирэхээр ингээд улс орондоо, байгалийн баялагдаа, газар нутгтаа хайртай болцоогоод их тийм шаардлага байхгүй л дээ. Тэгж л олон түмэн биднийг харж байгаа шүү дээ. Тийм учраас ер нь бол энэ газар нутгийн асуудал дээр би нэг зүйлийг хэлье гэж бодож байгаа. Одоо ингээд шүүхтэр очивол яах ингээд айлгаал. Уу тэр шүүхэд нэг 50-60 сая доллар төлнө үз энэ уул усыг чинь хэдэн тэрбум доллар байгаад буцаж сэргэж чадахгүй шүү дээ. Тэгээ энэ валютын нөөц яах ингээд вэ? Тэгвэл тэр муу гэрээнүүдээ сайжруулах та. Тэр тамсгийн ордын 20% манад үлдэж гээ, оюутлогоо 8% үлдэж гээ. Тэрийгэ 50-60 болгол доо. Тэгвэл валютын нөөц чинь олдхол байлгүй дээ. Тэг ер нь бол энэ бүгдийг ашиглахтаа биш, оновчтой зөв үр ашигтай ашиглахтаа л асуудал байна гэж би хараад байна шүү дээ. Тэр чиглэлээр энэ хилцүүлгийнхээ явдал бас жоохон бид нэр анхаарах ёстой байж магадгүй. Энэ тусгай хэрэгцээнд дархан цаастай болох гэхдээ энэ зүйлүүдэд бид нэр ах хэрэгтэй. Тэгжээж энэ байгалийн авж үлдэх бол бүгдийг ашиглана гэж юм байж болохгүй. Валютын нөөц нэрийн дор. Тэр үштэй өгшөн 2 минут нүгт. Тэр үштэй өгшөн.